Тонхил нутгаас уулзахын том учрахын урлаг гарсан удаа хотел бол Говьалтай аймгийн Алтан оргил багийн угал Монгол улсын Сямалчин аймгийн алдарт үеэрч лоохууз байх юм а. Зарсан айл мань хургаа хайжил зан олноор хүлтэй байлаа. Хайч нь хурц байж хайчилсан сүргэн төм бөм хөрөх болтгой гэсэн ерөөл бэлэгдэлтээр нэвтрүүлгийн зураг авалтаа эхэлсэн бол удаах өдрийн ургах нарнаар цааш бэлтгэлээ. Самбай цанаа өрхөн үзэгчтэй зөөлөн голынхын уснаас харшаалан юмсаж зөлөгмөн сатайхан салхинд хүнсүүл цолгохын өвтэй Говьалтай аймгийн Тонхил сумын Алтан оргил багийн нутгаас хотойл нэвтрүүлгийнхээ 2 дахь дугаарыг үзэгч олондоо өргөн төлөвлөж байгаадаа баяртай байна. Тэгээд 2 дахь дугаарын маань хойморт Монгол улсын авраг малчин за лоохууз ах маань буюу нутгийн олонний нэрлэлийг занснаар дандрах маань бас өргөдөн оролцож байгаа маа. Тэгээд нэр дурдсан ч гэсэн тийм ээ нийт Монгол нутгийн үзэгч зан олондоо та өөрийгөө бас тийм ээ дэлгэрэнгүй сайхан танилцуулахгүй. Сайн байна уу? Би одоо Говьалтай аймгийн Тонхил сумын Алтан оргил багийн авраг малчин лоохууз байна. Ингээд одоо та бүгдтэйгээ энэ телевизийн хамт төрөнтэйгээ уулзж байгаад их баяртай байна. За одоо танаа нутаг усыг зориод ингээд танаахыг зориод хотойл нэвтрүүлгээ бэлтгэхээр наашаа явж явах замдаа бас тийм ээ нутгийн одоо хүмүүс багийн дарга нартай ингээд сайхан хөөрөлдөж болоо таныг бол их багаасаа заа баг харам гэд настай орчмоос мал малсан байх гэж ярьсан. Тэгээд одоо өдий зэрэгтэй бас өндөр тийм ээ энэ сайхан нэр хүндийг олтлоо дагсан 5 эрдэнэ сэргээ бас хэдийн үеэс эхэлж маллаж эхэлсэн бай гэсэн хөтөж асуултаар нэвтрүүлгээ эхлүүлэе гэж бодож байна. За би 13 настайгаас эхлээд аав ээжийнхээ хамт энэ нутаг усандаа мал маллаа. Одоо өнөөдрийг хүртэл 40 хэдэн жил одоо мал маллаж байна. Аав ээжийнхээ ач хуйнаар энэ малын ашиг шим, энэ мал хариулах маллагааны ажиллагаа энэ бүгдийг одоо аав ээж авраг малчт нутгийн олон зөн олноос одоо сурж мэрэгдсэн юм аа. Эннийхээ үр шимээрч одоо Монгол улсынхаа одоо улсын авраг малчин гэдэг цол ирэмбэнд хүртлээ одоо мал маллаж одоо үдий хүртлээ сайхан ажиллаж амьдарч явнаа. Аавынхаа нэрийг бас тийм ээ энэ Алтай нутгийнхаа нэр сүршиг ингээд өндөр төргөж явна гэдэг бол бас их хэрхэн зүйл юм. Тэгээд нэвтрүүлгийнхээ бас тийм ээ сайхан төрүүлж өсгсөн аав ээжээгээ бас сайхан турдаа дэлгэрэнгүй танилцуулаад байгаа тийм ээ. За манай аав одоо энэ төмөн өлзийгээч хүний жамин шаруу гэж 2 дахь хүү болж төрсөн. Тэгээ манай аав энд нутаг усандаа мал маллаж олон жил мал маллаж олон жил одоо хөдөлთა бэлтгэлийн ангийн аахынт энэ олон төмөндөө одоо түгээж хүргэж явсан тийм алдартай хөө. Нутаг усандаа бол одоо ханкар жамин шаруу гэж одоо их сайхан алдарсан тооцоо тооллого бүх юмараа бол ер нь их өндөрт гарсан тийм хүн байсан. 27 жил аахынт хийсэн. Ханийжлийнхаа хамт одоо мал маллаж үүний зэрэгцээгээр одоо хөдөө орон нутгийнхаа одоо тэр аахынтыг хийж жин тэмээгээр голдуухан шиг л үйлчлэж олон төмөндөө бол одоо өргөн хэрэгцээнийхаа бараа таваар энэ бүгдийг хүргэж явсан хөө. Монгол улсын руу тэр дундаа энэ хөлийн давааны өвөр бэлтгэх тийм ээ бас зуны ээвэр наран унсан нэгэн сайхан өглөө эхэлж байна шүү дээ. Тэгээд энэ удаа нэвтрүүлэг маань бас танаа хотноос бэлтгэгдэн хурч байна тийм ээ. Тэгээд ер нь сэтгэлдээ хуваалцаад нөгөө талаар бас энэ алдар дагуулсан тийм ээ нарва буудаа шиг одоо сөргөө маллаа тэр сайхан алдар цолонд хурч явсан үеэ сайхан дуурсаад тийм ээ явал сайхан байх гэж байна. За би Монгол ултайхаа энэ нутаг нуруунд 40 хэдэн жил мал маллаж байхдаа 1999 онд аймгийн авраг малчин гэдэг цол ирэмбийг аваад тэгээ мөн хойтон жил нэг өнжил Монгол улсын авраг малчин гэдэг цол ирэмбд хүрж хойт баян хөндөй гэж одоо Монгол ултайхаа одоо гол тулгууруулсан тэр нутаг дэвсгэр тэр Монгол улсын цол ирэмбийг одоо хүртэж байсан. Энэ үед одоо Батлан хамгаалахын сайд инквайр гэж хүн бие бүрэлдэхүүнээр аймгийн хүнсгтэй аж ахуйн газрынхан энэ ард иргэдээр ирж одоо энэ цол ирэмбийг надад хүртээж ясаа. Тэнд одоо сайхан хавар байсан, цастаа, өвөстэй, тэнгэр хангаа нэг сайхан тогтуун тийм хавар цагийг эхэлж байсан. Ингээд Монгол ултаа нуруундаа би одоо
Энэ сайхан том цол эренбийг хүртэж байсан даа ахна. Урд жил нь одоо аймгийн авраг малчин цолыг хүртчихэд яг дараа жил нь тийм ээ он домнолгүйгээр бас Монгол улсын авраг хэмээх хэрхэн мэдтэй одоо цолыг хүртнэ гэдэг бол бас их хөдөлмөр зарцуулсны хөлс зарцуулсны бас шинж тэмдэг юм шиг надад санагдаж байна. За би урд жил нь аймгийн авраг болчихоо байж хахад манай нутагт бас 10 оны зуд гिचийн болж исэн. Тэгээ 10 оны зуд болоход би ийшээ 300 км газар нүүж нутаглаж, малаа онд бүрэн оруулаж, төл малаа бүрэн боожуулж, аймагт одоо нэгдүгээр байрт орж, энэний үр шимээр одоо бас малчтыг малжуулж, сум орон нутаг сургууль цэцэрлэг үүнд одоо бас хандив тусалцаа бас өгөж, хүүхдийн одоо урам зэрэг оруулж, уран жиргээ наадам энэ бүгдийг одоо явуулсны үр хүчинд хүний хөдөлмөрийг одоо төр засаг маань өндөрөөр үнэлээд одоо жил өнжилгүй Монгол улсын сайн малчин гэдэг цол эренбийг хүртээсэн юм аа. Ингээд би жил болгон одоо төрлөх нутгийнхаа сургуульд мах нийлүүлдэг, гэрээт борлуулагч нь байдаг. Сургуульдаа бол 50-аас 100 км мах үнгүй хандуулдаг. Мөн сургуулийн 1-5 дугаар ангийн хүүхдүүдтэй бол би чинь уран жиргээ наадам гээ чимийг одоо бас явуулдаг. Намайг анх явуулж байхад бол ерөөсөө 7-8 хүүхд байж исэн. Одоо бол ер нь 40-50-аар ордог болсон шүү дээ. Тэр уран жиргээ наадамд орно. Хүүхдийн оюуны хөдөлмөрийг одоо бас сайжруулна гэдэг одоо бас олон түмэнд одоо их сайхан юм байгаа. Ингээд оюуны хөдөлмөрийн дэмждэг байрны хүүхдийн хоол хүнс одоо энэ бүгдийг одоо бас тарган сайн чанартай махаар одоо үйлчилдэг ийм одоо үйл ажиллагаа л даах нь явуулсны үр дүнд л энэ улсын цол эренб гэдэг малынхаа ашиг шимийг сайжруулсан энэ л одоо сум орныхоо цэцгэл хөгжлийг дэмжсэн олон түмнийхээ хүүхдийн оюуны хөдөлмөрийг дэмжсэн гээл одоо олон төрлийн одоо баялаг одоо зөндөө байна. Тэгээ төрөндөөд одоо сутаа ярих нар угсаа төгөлдөр зөнгөлний дундаас одоо төрсөн тийм ээ. Таны хувьд одоо хийдэх аваргуу нэг талаар дээр нөгөө талаар одоо бас энэ нутаг орноос сайхан төрдөөн үнсүүлж түмэн олондоо хөндлөгдсөн тийм ээ. Одоо хэд хичнээн бас улсын авраг малчид байдгийг энэ талаа бас яриагаа дэлгэрүүлэх гэж болж байна. За манай энэ орон нутагт яг одоо энэ баг баригадад бол одоо 4 улсын авраг малчин байдээ. Эхнийх нь одоо Самдан гэж нэг авраг байсан. Дараа нь Арагчаа гэж одоо манай авгах улсын авраг малчин. Дараад нь одоо тэр Самдангийн хүү Сэрэдар гэж байсан. Тэгээ одоо дөрөвдөх нь энэ баг баригадтай би Монгол улсын авраг малчин гэдэг энэ цол эренбийг хүртлээ. Надаас өмнө бол улсын авраг малчид манай баг баригад 19 жилийн өмнө төрсэн байдээ. Тэгээд өнөөдөр одоо би 19 жилийн дараа энэ баг баригадтай улсын авраг малчин цол эренб хүртээд араас нь 2 авраг одоо тасралтгүй ингээд төрчихсөн. Тэгээ одоо манай баг баригадтай бол одоо бас одоо нэр хүндтэй ард түмэн маань ч одоо бас хөндлөсөн манай авраг одоо болгон сүлтэй араасаа олон авраг төрүүлсэн бид бүхний малч одоо сүүлийн үед энэ залуучуудын малч сайхан өсөж байна. Аврагын бариатай хүүхдүүд их олон болж байна. Ерэн сайхан малаа маллаж сайхан амьдарч байгаа залуучууд их олон байгаа. Энийгээч бас би өөрөө дэмжиж яадаг. Ахуй амьдрал, нутаг орныхаа нэр сүр энэ бүгдийг одоо дэмжиж яваараа гэсэн ийм л эрхмэлтэй байдаг даа. Алтай нутагт бас дэлгэр сайхан 100 болж байна тийм ээ. Аврагын маань одоо утандах мал сүрэг бас таваар сайхан налаага тарга хүчийг бас сайхан авсан ба. Тэгээд энэ одоо ардханд маань налааж байгаа энэ хотондох мал сүрэг тийм ээ. Ингээд сайхан та бас өндөр энэ цол хэрэгэмд хүрэхэд болоо таны гэр бүл үр хүүхдүүд бол мэдээж бас үүрэг оролцоо их байсан байх гэж бодож байна. Тэгээд энэ хүүхэн бас цаг мөчтөр сайхан хань тийм ээ. Одоо туулах энэхэн амьдралынхан тийм ээ бас тулах одоо төшиг тулгуу баг нь болж байгаа тийм ээ. Хань ижлээ бас нэг танилцуулаад авъя гэж бодлоо. За манай хань ижил одоо манай нутгийн унган хөхтэй. Тэгтээ сургууль соёлоор яваад одоо сургуулаа төгсөөд Говьтай аймагт одоо бас энэ барилгын ажил хийж исэн хүн. Тэгээ би цэргийн албыг хааж ирээд хань ижилтэйгээ танилцаад хань ижил маань одоо хөдөө наадыг дагаж мал маллаад одоо хүртэл малаа маллаад өстой нэг хончин барилгачин хоёр л одоо нийлээд идэв Монгол улсын сайн малчин болж байна шүү дээ. Одоо бас нэг сайхан тийм ээ амьдралыг зохицлон бүтээгээд энэ сайхан өндөрлөгт ирэхэд бол одоо хоёр хүний сэтгэл нийлээд тийм ээ гар нийлээд ингэж явах юм бол бас нэг хөрхгүй газар тийм бүтээхгүй амьдрал гэж ирнэ одоо байдгүй гэдгээс л нэг илэрхийлэл болж байна шүү дээ тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Ер нь хүний хань ижил гэдэг л сайн байвал айл өрөх
ажил төрлөрөөсөө бүх юм л ер нь өөдрөг байдаг шүү дээ. Тийм. Хүний хань ижил ажил хөдөлмөрчтэй, найз нөхдөд, олон түмэнтэй, орсон гарсан дундаа цайтай ийм байж ижил одоо айл өрөх гэж юм өөдөө өгсөд дээшээ дэвшиж ажил хөдөлмөр гэж юм улам өөдрөг байх л ийм л үйл ажиллагаатай. Ийм учраас хань ижлээ сайхан гүндэтгэж, хань ижлийнхаа үгэнд орсон ийм байж ижил хүний амьдрал ах баяр нь дээшилт юм да. Үлийн давааны хэрд нар цохох өглөө хэлсэн нэвтрүүлэг маань хувийн сүү солигдсон сайлын цагаар үргэлжлэв. Хэрхэн үзэгчтэй ингээд хөлийн давааны бэлд сайхан дүүртэл нар туссан өглөө бас сайн сүлний их ажил ихсэн байна. Ингээд сайн даруй байна уу? Сайн даруй байна. За танай нутгийн зогнолтын тухайд бас өглөөгөр ингээд ямаага шивтарчтай болтой ингээд тий. Энэ жилийн тухайд бас хавар хэдийхэр ямаа ашиглав тийм ээ 100 зуршлага бас хэр байна уу? Энэ хавар 200-аад ямаа ашиглаа. Манай нутаг 100 зуршлага сайхан болж байна. Өвөлдөө жаахан цас ороод хавар 100-аа борошоод нутаг орон сайхан дэлгэр сайхан 100 болж байна да. Танай нутгийн одоо сайлчдын тухайд гэрээцэгтэнэрийн тухайд бас сайл сүгээ хэрхэн боловсруулж байна. Ер нь нутгийн бас брэнд болсон тийм цагаатай сүүн бүтээгдэхүүн байдгүй тийм ээ. Байдгүй яг манайхан энэ сайхан энэ нутгийн брэнд болсон цагаа битээ киви аруулаар хийж гэн энгийн сайхан зүсч хатааж гэн эдэний чимэрт маягаар хийж гэн жижиг хорхоо аруулаар хийж гэн кив янз янзын кивээр сайхан аруулаад хийж гэн өөрийнхөө хэрэгсээс илүү гарсан зүйлсийг болоод юундар зах зээлийн юундар бордуулж яач байна да. Ингээд одоо Төнгөл нутгийнхны тухайд одоо сүүн бүтээгдэхүүний худалдан борлуулахад зах зээл бас хэр нээлттэй вэ? Ер нь үнэн шин тухайд нь бас ямар хөө байдгийг. Манай сумынхаж бол үзэсгэлэн худалдааг намарт бол зохион байгуулдیں۔ Тэгээд үн ханш бол боломжтой байт юм аа. Нутаг нутгийн бас онцлог ялгаанууд их байдаг л да тийм ээ. Одоо бэлчээрийн ургамлаас шилтгаалаад сүүн бүтээгдэхүүн заа нөгөө талаар махан бүтээгдэхүүний наамд чанар бас янз бүр байдаг шүү дээ. Энэ тал дээр танай нутгийн онцлог гэвэл юу гэдэг юм? Манай нутгийн онцлог одоо энэ аг таан мангар байдаг учраас энэ манай нутгийн өвс ургамл бол сайхан амттай байдаг. Тийм учраас тэр мал ахуйч хүртэл сайхан чанарлаг бүтээгдэхүүн мал ахуйс бол гард юм да. Танахны тухайд одоо бас мал сүргийнхаа товарлог байдал ч гэдэг юм уу, ерөн бүтэц тал дээр хэрхэн анхаарч ажиллаж байна юм. Одоо лоохо захмаа тийм ээ, Монгол улсын бас авраг малчин хүн байгаа. Ер нь бас хэдийн үеэс малаа чанаржуулах тал дээр анхаарч байна. Энэ тал дээр та. Манайхад бол малаа тооноос илүү чанарт нь анхаардаг. Малын бол чанартай багтсан мал тэрүүнд л анхаардаг юм да. Тэгээ манай хөгшин бол 13 наснаас хойш л мал дагсан. Би бол одоо энэт гэр бүл болоод одоо 28 жил болж байна да. Энэ хугацаанд одоо бас тийм ээ мал маллахын зовлон жаргалыг бас бишүүл үзэж явсан байгаа тийм ээ. Гэрийн эзэгтэй хүний хувьд одоо мал маллахыг хамгийн одоо жаргалтай сайхан цаг мөч гэвэл та бас ямар цаг мөчийг нэрлэх вэ? Би жаргалтай сайхан цаг мөч гэвэл би төлөө малаа онд минь бүрэн оруулаа. Төлөө бүрэн авч тэгээд малах угаа сайхан тарга твэргийн сайн аваад тийм л байвал өнгөтэй малаа сайхан л байвал тэрүүнд л одоо яаж явдаг да. Тийм байхыг л хүсдэг. Тэгээд өөрөө малаа соргог бэлчээр тариулж өглөө эртхэн хариулж тийм л хариулах дуртай л хүн байна. Нөгөө талаар одоо малчин хүний гэрээгийн эзэгтэй гэдэг бол бас ажил хөдөлмөрийн тухай цаг наргүй байдаг тийм ээ. Одоо гэрээгийн эзэг мөр малуу яах гадуур дотоох ажлаа зохицуулахад бол харах одоо бүхий л ер нь ажил бол эмэгтэй хүний бас гэрээ эзэгтэй хүний нуруунд дэр байдаг шүү дээ энэ тал дээр. Би анийга мөр уяа явахт нь бол би арах бүх ажлыг өөрөө хариуцаж яажилдаг. Малаас аах, мал ахуйныхаа лоос тэгэл малаа таргалуулах барих ийм ажилдаа би охинтойгоо хүүхдүүдтэйгээ арийнхаа ажлыг хариуцаж байж идэг. Сүүлийн үед одоо бас тийм ээ ол аймгийн авраг малчтын шагналыг гардуулахдаа одоо гэрийн тийм ээ хоёр хүн туйланд сайхан ингээд одон тэмдгийн зүгээд ингээд өгдөг байгаа. Тэр үед одоо дээрвч явах одоо 2012 оны тухайд ямар байсан тийм ээ одоо дандрахыг маань Монгол улс авраг малч авч хахад одоо тэгдэг байсан. Энэ тал дээр бас хууч зөхөж ярил тийм ээ. 2012 онд манай хөгшний Монгол улсын сайн малчин болж байхад манай хөгшинд авраг малч өгчээсэн. Ингэрийн тэмдгийг өгчээсэн. Бидний тухайд бол ингэрийн тэмдэг өгдөг байсан. Одоо бас нэг талаараа давуу талтай одоо гэр бүлийн хоёр хүний хөдөлмөрийг хоёуланг нь бас үлэлж байгаа хэрэг шиг санагддаг. Энэ тал дээр тэр хоёрын ялгааг бас яриулъя тийм ээ. Тэр яг ажил хөдөлмөрийг үнэлээд ингээд дэмдэмдэл байдаг учраас хоёр ганц мод гал болдгоо гэдэг шиг хань ижлийнхаа буйнд би эдийн зэрэгтэй сайн сайхан явж байна.
Тэгээд мал ахуу юу яах тал дээр бол хөгшнөөс ариун туршлага манай хөгшин болоод бид нарт ингэдэг гэл хөгшнийхаа дэм эсцэндээ явж байна да. Ерөнхийдөө одоо хөдөө нутгийн зон бол маань мал ахуугаад хөллүүлэх тийм ээ. Тэгээд арчиж тордох гээл нөгөө талаар одоо хаврын мал төлөлтийн үеэр бол эшиг хургаа боожуулах гэдэг одоо эмэгтэй хүн бол дамаа их одоо ажлыг нарийн ширийн ажлыг тийм одоо жишээ нэг эшиг ингээд жоохон баас гаргаад хэрвээ гэхэд түүнийг одоо яаж бас мал болох вэ яаж зэхээхүүгээд иймэрхүү нарийн арга гаргачлага их байдаг. Энэ тал дээр та бас хэрхэн ажилдаг вэ? Бид нар бол тэр тал дараа бол эхлээд манайх бол явамцэр уус ун маягаар савнд бэлдэж байгаад тэгээд амлахаас нурд бүгдийг маландаа өгдөг. Тэгэл тэр малыг амлахад бол тэр мал дараа нь юу гиз хүзэн өвдөж шацуугаас алдах гэсэн асуудал бол байдгүй. Тэгээд мал ер нь 99% уургийнхаа юуг л авсан байхад бол тэр мал даарч гэж байдгүй юу гиз хүзэн өвдөнч гэж байдгүй. Тийм учраас малыг бол уургаар нь сайн амлаж явах хэрэгтэй. Барилгачин мэргэжил эзэмшиж барьсан байгууламж олонч тавилангаа дагаж 5 эрдэнийн эзэн болсон гэрийн эзэгтэй мөнхөгчтэй хэсэгхэн хөөрөлдөв. Улмаар уул хөвсөн холом нуурын захад хувьд амьдралыг нь залгаж шинхэн аль болсон отхонхоо баасан доржийн хамтаар яриагаа цааш өрнүүлв. Эрхэм үзэгчтэй ингээд туулсан сайхан Алтай нутгийн улсын аварга малчид тэр дундаа Говьолтой аймгийн тохиолсон Алтан оргилогийн улсын аварга малчин лoohuuz хотноос энэ удаагийнхаа нэвтрүүлгийг тав хүндээ бэлтгэн үзүүлж байгаа. Тэгээд улсын уул усны бас диважин болсон энэ сайхан нутагт нэрсэн нэвтрүүлгээ хөргөн төлөвлөж эхнэр одоо мөнхөгчтэй үзэгч олныгоо уулзуулж байгаадаа бас баяртай байна. Тэгээд нэгэн тийм сайхан тийм ээ нутаг усныхан захад ирснийх тийм ээ өсөж төрсөн үдээ зэрэгтэй амьдралыг бас зохицлон бүтээж яваа тийм ээ энэ сайхан ус нутгийнхаа талаар үзэгч олондоо сэтгэлээ болцоо тийм ээ яриагаа эхлэж байна. За юуны өмнө тонхил зон олондоо болон хань үр хүүхэд та бүгэндээ аз жаргал сайн бүхнийг хүсээд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд энэ сайн сайхан явамд ганцхан миний өөрийн сайн их бишээ. Төмөн олны хань ижлийн үр хүүхдийн алтаа дэлхий бүх юмны сайн сайхан бүгдийн тулдал сайн сайхан явж байгаамаа. Та одоо бас ураг удмынхныхаа тухай аав ээжийнхэн тухай сайхан ус нутгийнхаа захаас үзэгч олондоо дэлгэрэнгүй сайхан танилцуулга бол тийм ээ. Тийм манай эцэг Жанцангийн ухрааны Монгол алтаа нуруунд насаараа мал малсан сайхан хөгшин байсан. Миний ээж Цэвэкүн одоо ч бас амьд зэрүүн байж байгаа. Дал гарсан сайхан буурал байж гэн бидэндээ хань болон ингээд биднийхээ хажууд байж байт юм аа. Тэгээд манай нэг ихч хотод байна, нэг ихч энд байна, аймгийн аварга малчин. Би манайх өөр 2011 он тэгээд улсын сайн малчин болсон. Тэр жил манай хүргэх улсын аймгийн сайн малчин болж байсан. Нэг жил бас нэг нь улсын аварга малчин нөгөө нь аймгийн аварга малчсан бас ховорхон тохиолдлын эд байгаа шүү дээ тийм ээ. Тий. Тэгээд тэр өдөр манайхан тэгээд мартагчгүй сайхан баяр түүл явдал болж исэн юм аа. Тэр сайхан баяр түүл явдлынхаа одоо тохиож явах үед төржсэн сэтгэлдээс үзэж чалан тань хуваалцвал. За тэр өдөр сайхан тохиосон үзэгч олонтойгоо хуваалцвал энэ төмөн олон та бүгдийнхаа буянд ийм сайхан төрийн өндөр дээд шагнал авсандаа маш их баяртай байсан. Тэгээд ихчтэй хүргэхдаа болон ихчтэй бүх хүмүүстэй маш их баярлж ах トゥ амраг садан нутаг усандаа л маш их сайхан залбирч баярлж байдаг да. Мөнхөгч маань бас хүүхднээс хаана хэрхэн өнгөрсөн тийм ээ. Миний хүүхднээс бол одоо энэ сайхан нутаг одоо энэ сууж байгаа энэ сайхан нуурын шанаандаар энэ сайхан алтаа энэ сайхан уулын энэ өвөрт одоо багын баг нас минь өнгөрсөн дээ. Одоо энэ байж байгаа сайхан энэ газар дараа миний яг манай аавынх нутгалж ийсэн. Тэгээд наав юм сайхан нутагтаар л одоо ингэ гэрийнхэн бууран дээр тодгаа харагч байна дээ. За цаашдаа одоо бас лoohuuz захтай ингээд яриа үргэлжлүүлж байгаа таныг бас барилгачин барилгын мэргэжилтэй гэдэг ингэж ярьж байлаа. Ер нь сурч боловсрсан хугацаа бас хаана ямар сургууль боловсрлыг эзэмшсэн бэ? Би завханд 85-аас 88 он завхны барилгын техник мэргэжлийн дунд сургуульд төгссөн. Барилгын техник дунд сургуульд төгсөөд Эрдэнэт очиж 3 сар ажиллаад тэгээд Эрдэнэтийн продукц гэдэг хүнсний 5 давхар дэлгүүр дээр ажиллаж байсан. Тэгээд тэнд ажиллаж байгаа тэндээсээ бид нар хуваарлагдаад тэгээд Говьолтой барилга угсралтын конторт ажилчнаар ирж байсан. Барилга угсралтын конторт 3 жил ажиллаад тэгээд одоо энэ гуйлангийн амралтын байрыг барьж ялаа, гуйлангийн сургуулийг барьж ялаа, алтаа
энэ цогцлборыг барьж илээ. 8 айлын орон сууц, 24 айлын орон сууцыг барьж илээ. Монгол орныхоо бүтээн байгуулалтанд ийм л хөв нэмэр оруулж ирсэн дээ. Лоохо зах маань бас сончин барилгач хоёр суугаа тийм ээ. Өдөө таны амьдралд ингээд цогцлон бүтээж явна шүү гэд бас шинжлэж хэлээ тийм ээ энэ тал дээр. Би ч гэсэн тэгж ба хончин барилгач хоёрын хөв зай тэгээ энэ нутагта нийлэх байж дайл гэж боддتي. Манай талтай нутагтаа бас малын хишиг буйнд шүтснээр их сайхан амьдралыг бас зохицлон бүтээж явна. Тэгээд таны ижилтэйгээ бас хэрхэн танилцж явсан тийм ээ. Тэр үеийнхэн бас сайхан алтан дурсамжуудаас уулзаж ирвэл. Би энд юугаа 108 сард ирж байсан юм манай эмээгээ харахаар ирээл. Тэгэл хантайгаа 8 сард танилцаал. Тэгэл бид хоёр энэ манай хүн чинь энэ манай нутгийн хүн бид хоёр хоёрын нэг нутгийнх. Хоёулаа алтаа энэ нэг барьгээд их тийм болсод байгаа. Тэгээд ханилтайгаа 8 сард танилцаад би тэр 2 сард урмаа хийжсэн дээ. Хүний хань болох хүн бол одоо тийм ээ их ондоо байдаг. Одоо харахад ч юм уу, сэтгэлд ч юм уу их ойр дотн их тийм бас нэг босод хүмүүсээс жир хүмүүсээс бол арай л нэг ондоо байдаг гэдэг шүү дээ. Тэгээд таны хань ижлийн тухайд бол бас ямар зан аашин ч юм уу тийм ээ. Ямар хуу байдлаар бас таны маань сэтгэлийг татаж авъя энэ талаар. Миний хань бол сайхан ажилч хичээнгүй, хүнлэг инэрэнгүй. Ямар ч юмд сайхан төв тогтуун тиймд надад их сайхан таалагчжсэн да. Тийм бол тэгэл их хоёр одоо хандсан сууж байсан. Тэгээд одоо бас таны хувьд төв суран газар ингээд барилгын хичээл эрхэлж аваад хөдөө ингээд гараад бас тийм ээ. Одоо малчин күнтэй ингээд хоролтоонд багныг дулаа тийм ээ. Ингээд сайхан амьдралыг үүсгээд явлаа. Хөдөө гарч ирсэндээ бас тийм ээ. Ер нь дэмбийж гарч ирв ч юм уу тэгж бодож байсан зүйл үү? Эсвэл нөгөө талаараа бид бахархалтай сайхан зүйл нь бас юундаа байсан бэ? Би өөрөө л хөдөө өсчөрсөн болохоор би хөдөөд сайхан хөдөөдөө бол дуртай. Тэгэл би өөрөө ч хөдөө талдаалрын дуртай хүн байсан. Тэгэл би хөдөө гарсных гүрний ажлынхаа үр дүн үзье. Гүрний ямар ч байсан нэг ажил амжилтын юундар амжилтын үзүүрт хүрэл гэж би чармааж хантайгаа ойлоо ингэж ажилласны үндсэн дээр өнөөдөр Монгол улсын сайн малчин болтрол ажил хөдөлмөр хийж байна. Энэ одоо өндөрлөгт хүрэх одоо урам итгэлийг тийм ээ анх хэзээ бас олж авчихсан. Энийг 2006 онд Монгол улсын анх дугаар мянган малчтын чуулган болж ирсэн хотод. Тэнд би анхудаа 47 Говьалтай аймагт 47 төлөөлөгч сонгоцоход 6 хэмжигтэй сонгохдод пир 6-гийн нэгэнд нь би байсан. Тэрнээс л би урам зориг авч тэрнээс хойш би одоо энэ хүн хөдөлмөрийг хүний хөдөлмөрийг улс нийгэм үнэлдэм байна. Ийм учраас би улс нийгэмд ажил төрөл хийх ёстой юм байна. Тэгтэр би ийм сайхан нэр хүнд ийм сайхан болдсон байна гэдгийг л яаж би тэрнээс хойш урам зориг орж би ажил төрөлдөө их шандаж их баяртай ажил төлбөр гэдэг болсон да. Малчин төмнийг маань одоо юм мянган мэрэгжлийн эзэд гэж ярьдаг. Тэгэл нөгөө талаар бол түүнтэйгээ холбоотойгоор цаг зуурын хийгээд одоо хүндрэлтэй бэрхшээлтэй зүйлүүд бас их тулгардаг. Та бүгдийн маань бас хувьд тийм ээ одоо нэг айхтар хэдэн өдөр домсон цасан шуурах ч юм уу, ихтэл айхтар усан бороо ч юм уу, эсвэл одоо нэг ганц удаатай үе ч юм иймэрхүү таарахад бол мэдээ шантрах тохиолдол бас байдаг шүү дээ. Ер нь бас нэг шантрах одоо мал дагаач ер нь гэсэн нэг тиймэрхүү бодол төрчээс байх юм. Байхгүй би ерөөсөө шантардгүй. Яах вэ? Өөрийн хувь заяа эн чинь сайн сайхан малаа дагаал явж байгаа эн чинь сайн сайхан юм. Тийм учраас би ерөөс нь яцах үе байдгүй. Одоо би тэгэл чадлаараа л одоо үтсчээл байгаа. Мал дагснаар бол одоо бас сайхан хөгжилтэй тийм ээ хорчоонтой тийм нэг янз бүрийн зүйлүүд тохиолддог. Өдөр тутмаа л ер нь тохиолдож байдаг шүү дээ. Тэрний улнаас үзэгч олонтой маань сайхан сонирхуулаад нэг сайхан хууч сэргээгээд байгаа тийм ээ. За анхудаа хөдөө ирж илээ. Би чинь Темст байж байгаа энэ урагшаа явж байгаа л ирж илээ. Тэгээд ирж байхдаа анхудаа юм шиг санагчээсэн тэгсэн чи би нилээн төвшөөрчихсэн байжээ. Тэгээд хөдөө анхудаа ирээл хонд яваал ингээд яаж захтаал их хонд яваал малын ноос аваад ингэж яхад их анхны юм шиг байсан. Тэгээд сүүлдээ бол яг хөө өөрийн хийжээсээ болохоор тэрийг болгоныгоо хийгээл тэгэл тэрийг л одоо их анхны юу л гэж хэлэх юм уу да. Та хоёрын маань хувьд одоо ингээд сайхан амьдралыг төвхнүүлээд тийм ээ бас араасаа алдар нэрээр новоглох бас 3 сайхан хүүхдийг төрүүлж өсгсөн бай. Тэгээд 4 хүүхдүүдийн тухай бас сайхан нуурынхаа зах дээрээс тийм ээ үзэгч олондоо сайхан танилцуулаад байгаа. Тийм би 2 хүү 1 охинтой. Том хүү маань юу үндэсний манерын дээд сургууль төгссөн. Дээд мэрэгчлээ манай бэр маань бас анагаахын шинжилгээний их сургууль төгссөн эмч мэрэгчлээ 1 хүүхэдтэй. Дараагийн хүү маань анагаахын дээд сургуульд анагаахын шинжилгээний их сургуульд бас төгсөж байгаа. Одоо төгсөн дараагийн бэр маань тэрний гэрэг болор эрдэнэ бас анагаахын шинжилгээний их сургууль төгссөн. Тэгээд
нэг хүүхэдтэй одоо Ботгоо охин маань 10 дугаар ангид орно доо. Өр хүүхдүүд маань бас сайн сайхан явж байна. Тэгээд өнөө жил за дөнгөж гэдгээ одоо хоногийн өмнө те миний мэдхээр бас сайхан хоёр дахь хүн сайхан хань нийтлээ тийм ээ. Одоо амьдрал зохиогоод ингээд шинэ амьдралыг эхэллээ. Тэгээд их хүний хувьд одоо мэдээж энэ бүхэн одоо бас үзүүштэй сэтгэл үеиг тийм сайхан мэдрэмжүүдийн нэг байх гэж бодож байна. Энэ тал дээр та. Тууд тэглгүй яах өр хүүхдээ сайн сайхан явж өнөр өтгөн өргөтөө төрдөө өрөх нэмж төмөндөө түшиг ийм сайхан явж байгаа үр хүүхдүүдтэй баярлж байна. Хоёр хүүгээ одоо ингээд сайн сайхан айл орон болгоод ингээд явж байгаа доо явж ийс одоо чадaltaа цагтаа ингээд явж байгаа доо баярлж байна да. За баярлалаа. Ингээд бас шинэхэн нэвтрүүлгийг маань одоо мэлаж харилцаж байгаа, урилгаар оролцож байгаа лoohuuz ахын маань дунд хүү одоо бас шинэхэн Монгол орондоо бас нэгэн баасан дор чимээх бас өрхийг нэмээд ингээд амьдралаа төвхнүүлээд шинэ амьдралыг зохиогоод эхэлсэн. Ингээд ээжтэйгээ энэ сайхан нутаг усныхаа цахад ирсэн энэ хотойл нэвтрүүлэгт маань ингээд бас хамтдаа оролцож байна. Ингээд үзэгч олныгаа бас одоо хөө тийм ээ баасан дорчтой танилцуулъя. Тэгээд нэр дурдсан ч гэсэн тийм ээ нийт Монгол одоо төмөн олондоо өөрийгөө танилцуулъя. За алтран харагдах Алтай нутгийн минь өөрөөлөр нь нутагта өлийн давааны ард Монгол улсын сайн малчин Жээлах Хузгаан би хоёр дахьгүй болж мэндэлсэн. Миний бие болохоор анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн Говьтай аймаг дахь анагаах ухааны сургуулийн хүний хэмж мэрэгчлэр суралцж байгаа. Энэ жил 6 дугаар хүрсэн. Тэгээд ирэх аваар одоо төгснө. Мөн саяхан гал голомтой шинээр бадраагаад эдэндээ одоо ингээд айлчлахаар бид гурав хүрэлцэн ирсэн. Тэгээд ингээд ирэхээ сайхан аавынд маань Цэнхэр телевизийн хамт олон болох Молор телевизийн хамт олон маань ингээ хүрэлцэн ирээд бас баяртай байна. Би энэ бүхэнтэйгээ ингэж бас энд ингэж очирч Цэнхэр телевизээр Монгол орныхоо 408 зөв хүсд дурсагдах байжээ гэдэгт ял маш их баяртай байна. Таны аав бол тийм ээ одоо сайхан удам дагсан малчин хүн байгаа, улсын тийм ээ авраг хүн байгаа. Тэгээд аавраа мэдээж бахархдаг баг. Тэгээд аавраа бахархдаг нөгөө талаар ээжээрэн бахархдаг хүүгийн сэтгэлийг бас нэг сонсоод амаар байна. За миний аав жир болвол би ер нь бага наснасаа эхэлж аав жирийнхаа дэргэд ахыхаа хамт би малаж ахуйг бас ариулж бас хажууд нь аав жирдөө тусдын болдог байсан. Тэгээд миний болвол аав жир бол агуу хөдөлмөрч хүмүүс. Миний аавын одоо авгах нь Монгол улсын сайн малчин, хошин авраг малчин Арагчаа гэдэг хүн байгаа. Дараачих нь миний ээжийн талаас бол Монгол улсын сайн малчин, Монгол улсын авраг малчин Сэрээдэр гэж хүн байгаа. Тийм учраас би бол ер нь аав жирийнхаа талаас ер нь удамтай авраг малчтаа гэдэг талаараа би бол маш их бахархдаг. Намайг бол хаач Монгол орны одоо би айл өнцөгт явж байхад би миний аав одоо Монгол улсын сайн малчин Жээлах үздэг хүн байдгаа. Тэрний үр хүүхэд байна гэхэд би бол хаач газардахгүй гэж боддог. Миний аав бол аав жир чинь маш хөдөлмөрч тэр зэсмаа нутаг усандаа бол бас зөвхөн мал аж ахуй эрхлэхийн хажуугаар морь сайхан уйн манай маань энэ жил 2018 онд аймгийн алдар туяач гэдэг алдар цэцлэний эзэн болсон. Миний аавын нөр өх хөдөлмөрийг нь 43 жилийн нөр өх хөдөлмөрийг нь төр засгийн өндрөөр үнэлж 12 онд Монгол улсын сайн малчин 18 онд аймгийн алдар туяач гэдэг алдар цэцлэний эзэн болгосон. Би бол огшиж байгаа. Би чи ийм хүний хөвгчүүдээ л гэдэгтээ ирнэ. Байн огшиж явдаг. Сайхан эцэгийнхээ нэрийг бол ер нь өндөрт өргөнөө л гэж боддог. Миний бодлол бол хоёр талаас бас сайхан аав ээжийнхээ хоёр талаас тийм ээ сайхан удамтай юм хүмүүс байдаг. Өөрийнхөө хувьд бол төвс өрөнд суугаад бас ном эрдэнэ мөрхөөж явна тийм ээ. Магадгүй бас нэг хөдөө байгаад маллагыг ч бас үгүйсэхгүй аргагүй л дээ. Тэгээд яагаад одоо бас ном эрдэнэ мөрхөөх болов эсвэл маллахыг одоо бас эрхмэлсэнгүй энэ тал дээр. Манай аав ээж бол ер нь бид гурыг бол ер нь мал дагуулхад бас жоохон дургуй л та. Залуу хүмүүс та нар мэрэгжилтэй бол гартаа барьсан мэрэгжилтэй болоо л гэдэг талаас миний ахыг үндэсний үе нэмрийн дээд сургуулийг төгсгсөн. Намайг бол анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуульд одоо сургаж байна. Би анх анагаахын шинжилгээ ухааны сургуульд орохдоо Монголын боломжтой бага хэмжээр орж исэн. Тэгээд бол өөрөө харин хичээснийхээ үр дүнд бол би 2 дугаар курсээс авахгүйлаад их хэмжээний анги руу ороод одоо суралцаад амжилттай би 6 дахь жилдээ энэ жил суралцж байгаа. Тэгээд бас аав ээжийн маань нүмер нөөлөг төшөг тулгуур энэ дээр маш их байгаа. Өнөөдөр миний аав ээж намайг бид гурвыг
хүнийд гарыг минь ганцхан хөлийг минь дөрөнд хүргэж эдий зэрэгтэй явуулж байгаа бол аав ээж юм л сайн сайхныхан буюу. Түүнээс бид гурав одоо өнөөдөр аав ээж минь ийм сайхан түшиг тулгуургүй байсан бол бид гурав бас те ямар ч замаар ямар ч амьдралаар явах байсан юм билээ бас. Тэр талтаас л би бол ер нь эрдмийн мөрийг аав ээжийнхээ амьд сэрүүн дээр бол эрдмийн мөрийг хөөсөндөө. Гэтэ би бол мал аж ахуйг бол бас хаяхгүй. Энэ бол миний аавын удам, миний ээжийн ч удам, аль аль талаасаа Монгол улсын авраг малчдын удамтай. Тийм учраас би аавынхаа энэ сайхан 5 эрднийг бас тэгж тагтслахгүй. Ямар ч хэлсэн эмчээ хийн, сургуулаа төгсөн эмчээ хийснийхаа дараа бол би мал аж ахуйг хажуугаар нь эрхлэхийг л гэж боддог. Гэтэ бол шинхэн айл болсон. Айл болоод шинхэн байгаа учраас мал аж ахуйгаа бол одоохондоо яаж эрхлэх аавч гэсэн суралцнаа. Аавынхаа хажууд би ч одоо бараг 14-5 жил малын хариулж тий. Малын хариулж морой унж ингэж өссөн. Хөдөөнөө л өссөн би чинь хурдан морийг бол би 5 настайгаас эхэлж унаад одоо 1-р курсын оюутан намар нэрөө морь унж 100 нэрөө морь унж л штэ. Тэгээ хурдан морь унаад. Тэгээ би чинь 14 жил ер нь тасралтгүй хурдан морь унтсан. Тийм л учраас ер нь морид л да мал аж ахуйд л да бас их сонирхолтой. Хүмүүс одоо ингээд бас сайн сайхан амьдрах. Тэгээд хүүхдүүд нь бас сайн сайхан амьдрах гэдэг бол яалтчгүй бас нэг аав ээжийн заавар зөвлөгөө захиас бас тий тэрийг нөгөө талаар бас нэг биелүүлж байгаа үүрэг хариуцлага юм шиг санагддаг л да. Тэгээд цэнхэр дэлгэцээр дамжуулаад бас аав ээжийнхээ сайхан тэр захиж гэлдэг алтан сургаал заавар зөвлөгөөнөөс нь бас хуваалцахгүй юу юмыгүй магадгүй бас цэнхэр дэлгэцээ үзэн суугаа хүмүүст маань бас нэг тий санаа орох юм билүү гэж ингэж бодож байна. За миний аав зэр бол ер нь хамгийн ганц захиж хүүхдүүдэд хэлдэг зүйл бол тулах толгуурдаа түшиг хантай бай. Харин ижил хүний амьдралд ер нь хамгийн сайн сайхан явуулах хүний гэрийг гэгэн болгож чамааг түшиг болох ханчин байд юм аа. Тийм учраас харин ижлээ хүндэл араас нь миний хүүхдүүд эзэмсэн мэрэгжилдээ үнж бай. Тиймдэл та нарын сайн сайхан явна шүү. Түүнээс өнөөдөр хажуудаа айнгүй түшиг тулгуургүй байх юм бол бас хүний амьдрал хазаад юм аа. Тийм учраас миний 3 хүү харин ижлээ түшиг тулах тулгууруудаа сайн харилж дээдлж яваараа л гэж захидаг те. Би тэрийг бол чандлан захидаг. Аав ээжийнхэн бас нэг сургаал захиуд сайхан одоо биелүүлээд нүгэр хариуцлага авах юмсарлаад бас нэгэн одоо насыг туулах ханаа сонгоод авлаа тийм ээ. Тэгээд одоо энэ сайхан завшааныг ашиглаад цэнгэр дэлгэцээр бас санийжлээ сайхан танилцуулаад байхгүй тийм ээ. За миний ань бол Говьтай аймгийн Халиун сум төрсөн. Доржвалын болор эрдэнэ гэдэг. Одоо өнгөрдөг жил 2018 оны 6 сард хүний хэмжээр мэргэжлэр төгсөөд тэгээ бид гурван бол бас саяхан бүл нэмсэн. Миний охин бол одоо хорвоод мэдлээ цар гарамтай болж байна. Нандин эрдэнэ гэдэг сайхан охинтой болсон. Тэгэл би ч одоо 2 эрдэнэтэй л амьдарч байна да. Болор эрдэнэ, нандин эрдэнэ гэдэг. Тэгэл байх бас сайхан байна те. За ингээ бас гэдэг бас яриагаа төрхөн завсарлаад мөнгөчтэй яриагаа үргэлжлүүлээ тийм ээ. За юу ингээ тэгэхээр одоо өр хүүхдүүдээ ингээд одоо зон олон маань тийм ээ мэдлэг мэрэгжилтэй хүмүүс олох гээд ингээд явдаг. Тав гэмээр хувьд ялгааг бас сайхан ингээд зориулсан байна. Нөгөө талаар яг үхээр бас ингээд өр хүүхдүүдээ сургууль соёлын мөр хөөлгөөд ингээд уулзахаар хөдөөний одоо малчид маань тийм одоо жоохон залууч хандлага нь тийм хойрог болчдөг юм шиг санагддаг. Энэ тал дээр танаа нутгийн ямар хөө байдгийг. Яг үнэ тэр одоо ч залуучууд ер нь хөдөө гарах нь ховдож шүү дан хөгшин усууд тэгэл ингэж байх юм биш үү. Тэр талаар бас яхан шүүмжлэлтэй хандаад байгаа. Залуу хүмүүс нэр нь багасаа ер нь малын хичээл эрхэмлэх эрдэм мэдлэгийг хичээл тархиндаа боловсруулж хүн ер нь юмыг л сурч явах хэрэгтэй залуу наснда. Хүн эргээд хүнд залуунаас нэг л олддог. Дахиад залуунаас олдох юм биш. Гэхдээ би хүүхдүүдэд эрдэм боловсралтай бай, санаагаа зөв бай. Би хүүхдүүдэд санаа зөв бол заяа зөв. За тэр үгийг л би хүүхдүүдэд эрхэмлж хэлж байна да. Энэ дээр яг хөө зөвөр нэг тийм хүндсэн сэдвээр ярилцахад бол миний хувьд нэг ийм зүйл ажигласан. Ер нь малчид маань хөдөөний хүмүүс маань одоо ихэвчлэн эмэгтэй хүүхдүүдээ охтуудаа ингээд нэг сургууль соёлын мөр хөөлгөн заах залуучуудыг бол тийм ээ бүстэй хүүхдүүдэд бол нэг төр хойшин тавих байдал анзаарагдаад нөгөө талаараа ингээд яг гэр бүл зохиох ч юм уу ингээд цааш амьдрал гэдэг ингээд явахаар одоо хөдөөний залуус маань тэр бүр бас нэг айхтар одоо тоохгүй хэн хайшаа тийм ээ бас нэг төв сөрөг явцсан охтууд бас нэг тэр бүр сэтгэл санааг нь ойлгохгүй юм шиг юм хандлагаас нэг жижиг яваад байдаг энэ тал дээр.
Тэр яг тэгдэг баха. Тэгтээ хүмүүний хувь заяал мэдээл, хувь тавилан мэдэж тэгэл хөдөө хорооны аль хүмүүс хоорондоо айлгэр бол сайн сайхан амьдралтаа, сайн сайхан явахыг тэргэх үү. Тэгтээ хүний тэгэл заяа төргөл байдаг бах тэр. За энэ сайхан одоо нутгсан дээр дэлгэр хөөрөг өрнүүлж байгаа дээр та бүгдийнхэн бас нэг сайхан зорилгыг хуваалцаад авъя гэж бодлоо. Тэгээд ерөнхийдөө зорилгоо тэгэхээр хүмүүс маань бас нэг одоо малаа 1000 хүргэж өгсөөхтэй биш тийм ээ. Одоо хэдэн хүүхдийнхаа сайн сайхны төлөө гэж хөвчлээ хариулдаг юм байлээ. Тэгээд таны бас сэтгэлдлийг энэ дэшин сонсоод байна. Зорилгоо. За цаашдын зорилго яах вэ? Олон түмэнтэйгээ нутаг усаа шүтээд. Тэгээл олон түмэнтэйгээ нутаг усаа шүтэл одоо малаа чанартаа тийм л байлгаж идэл гэж боддог. Хүн гэр нь олон түмэнтэйгээ л үйл хүн ирэн сайхан байдیں۔ Манад одоо хүмүүс орж гарч олон түм одоо үргэлжлэл наашааш явж байдیں۔ За баскегийн манд тухайд одоо цэгэр дэлгэцээр дамжуулаад бас аав ээжээртөө тийм ээ сайхан чин сэтгэлийн мэдлэгээ дэвшүүлээ сэтгэлийн үг айлтгаач гэвэл бас юу хэлмээр. За ингээд юуны өмнө хайртай болох Монгол Улсын сайн малчин аймгийн алдар туяач жээл лoohuuz мөн хайр дээж болох мөнхөө нартаа энэ өдрийн гал халуун мэндийг өргөн дэвшүүлж миний ах болох Баасан баяр, миний бие Баасан дурж, миний дүү даваа нарынхан зүгээс та хоёртой хайртай шүү ингээд та хоёр маань урт удаа наслаж бид гуравдаа илүү их юмыг заа зөвлөж бид гуравдаа төшөх тулгуур минь болж яваараа гэж ааж ээжтэй хэлмээр байна. Тэгээд миний зүгээс бол би саяхан мөртөө толбос суусан. Би бас өөрөө бол бас шүлэг зөхөх талаас бас жоохон сонирхолтой. Би чинь бол ер нь удамтай яруу наригчаа гэж өөрийгөө хэлэх дуртай байдаг. Тэ миний ээжийн нахцолох Дэлгийн лавга гэдэг хүн бол Монголын зохиолчдын хэвлэлийн гишүүн. Яруу наригч. Тийм учраас би миний цуснд удамд бас юу байдаг? Шүлэгчийн бас нэг өгөөд байдаг болоо гэж боддог. Тэгээ би бол ааж ирийнхөө би өглөө ирээл ингээл би өчтөр орой ирсэн л дээ. Ингээл өчтөр орой ирээл ингээл ээж хоёроос акколал ингээл шүлгийн мөртүүд би холбосон. Тэгэл ингээл харахад за тэгээд би шүлгээ болол ингээ уншижээ. Тэрийн төглөх сутауулынхаа бэлд түшээтэн зүглэх гэрийнхэн хоморт налай чанхаах миний аавын нарлаг Монгол орных нь баруун зүгт байдаг юм аа. Сүргээр үлдсэн төмөн зүргийнх нь сүү асгарсан эдээнийх нь дээжээс нь сүүн цагаан цацлаан өргсөөр үрсэн тусч мэлмэрэн зооноо халуурн шаргалтах холом нуурынхан хаяа билээр нь нутагтай юм байна. Хангар алтаа хэрийнхан ард зоогоор нь бэлчээртэй юм байна. Сүү асгарсан нутгийн нь сувдан цагаан хөнтэй юм байна. Сүрлэг Монгол орондоо авраг малчин нэртэй нь миний буурлууд юм байна гэж энэ мөртөөдийг би дөнгөж би өчтөр оройноос ирээл мөртөөдөө битсэн. Холбоос уучлаа шүү дээ. За баярлалаа ингээд бас хүүгийнхаа сайхан сэтгэлийн үгийг сонсоод сэтгэлийн өргөн шүлгийг сонсоод сууж байхад бас нэг хүний магнат тэнийч нар гарч байгаа хаа гэж бодож чинь. Тэгээд одоо мөнхөгч маань яг энэ алтан агшинд бас юу хэлмээр байна? Би бас хүүхдүүдээрээ бахархт юм аа. Миний хүүхдүүд бол ийм шүлэг найраг холбох ийм юмд маш дуртай. Тэгээд хүүгээрээ бахархаж байна. Миний хүүдээ баярлалаа гэж хэлээ дээ. Алтан оргил багийн засаг даргын хийсэн ажил хийх ажлын төлөвлөгөө. Хичээн зүтгэсэн малч олны хөдөлмөр ээлээ харилсан нутаг илгэсэг сайхан мэдчилгээ. Уул усаараа угалсан удам судраа огшуулсан улсын аврагын нэвтрүүлэг дээр урам дэвжин дуурсаж байлаа. Эрхэм үзэгчдээ ингээд алтай сайхан нутгаас тэл дундаа төрийн дэглэлт сутай эрхэн удирчдаг тонхил нутгаас үзэгч та бүхэнтэйгээ хотел нэвтрүүлгийнхээ шинэхэн дугааруудаар уулзаж байгаа. Тэгээд энэ нутгийн бас авраг малчдын гавьяа зүтгэл арга ухааныг мөн сурвалжлан үзүүлж байгаадаа ингээд баяртай. Тэгээд хамтдаа бид бүхэнтэй алтан оргил багийн засаг дарга одоо Батулга ах маань бас хамтдаа сайхан айлуудаар орж малчд олноор хамт явж байна. Тэгээд та одоо үзэгч олондоо сэтгэлээ авалцахгүй тийм ээ. За тэгээд Монгол орныхоо өнцөг болон бүрт молор телевизийн үзэгч олон та бүхэндээ энэ Монгол улсын авраг малчин Данарган гэрээсээ мэдчилж байгаадаа их баяртай байна. Манай огийн одоо шилдэг хөдөлмөрч одоо ажил хөдөлмөрөөр шалгарч одоо Монгол улсын сайн малчин болсон loohuuz захынхаа тухай товчхон ярих юм бол одоо манай энэ хоёр бол одоо баг баргадтай их нэртэй хүндтэй ажилч хичээнгүй
Ер нь одоо тэгээд одоо баг хамттай бол нэг хошуу учирсан ямар нэг ажил төрөл бол баг зохион байгуулагч яхад хамгийн түрүүнд ирж яадаг, хамт олноо өрөөлн дууж яадаг, хойж ирээд залуу чудаа ерэн сайхан сургамж хайрлж ирж за нар тэгдэн шүү ингэдэн шүү одоо тэгжээ тэр ажлаа тэгээ хийчих тэгээ хөдөлмөрчгөө тэр чин зүгээр юм байна гэж мундаг сайхан сургамж өгч явдаг ийм сайхан мундаг гэр бүл байд юм аа. Энэ манай ах эгч хоёр бол одоо магийн манай ах эгч хоёр маань аль алиэр талаараа хөдөлмөр зүтгэлээрээ ч байсан санаа сэтгэлээрээ ч л одоо ийм сайхан алдартай улсууд байд юм аа. Тэгээд энэ хоёртоо гэр бүлд нь эрүүлийн газ жаргал ажил хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилт хүсээд тэгээд одоо Монгол улсын сайн малчин цаашлаад хошоо авраг гавьяат малчин болоорой гэж энэ хоёртоо хүсэн өрөөё. За баярлалаа. Ингээд бид бүхэн бас хамтдаа тийм ээ ингээд төгөл сайхан нутгаар явж байна. За миний мэдхээс бол сайхан сувтай хайрхан уул орчтыг нутаг гэдгийг мэдэж байна. Тийм ч Алтан өргөл багийн засаг дарга Алтан өргөл багийнхаа бас байгалийн онцлог тийм ээ сайхан үзэсгэлэнт газруудын талаар бас хуваалцаж байна. За манай баг одоо төгөл нутгаас баруун тийшээ байрладаг. Ерөнхийдөө одоо хулам нуураа тойрон одоо айл өрхүүд нь нутгалдаг. Цуслан юутай, уулзын гол гэсэн хоёр юутай. Голтой энэ хоёр гол маань одоо манай багийн одоо бас нэг иргэдийн маань одоо ундаалж мал амттын маань цангааг тавьж байдаг. Одоо сайхан үзэсгэлэн юутай газрууд байдаг. Тэгээд хараа ширэт ямат гэсэн сайхан мундаг салбар олон уулстай тий уулс хайрхаттай одоо сайхан сүрлэг алтан сүрлэг сайхан даваагаар хүрээлэгдсэн юм сайхан нутаг байд юм аа. Таны хувьд одоо бас багийн даргын хүний хувьд тийм ээ энэ одоо нутгийн цонголны төлөө бас сэтгэл зүрхээ зориулж яваа хүний хувьд энэ нутгийн цонголны төлөө бас хийчихийг гэж зорж бодож явдаг. Ер нь нэг тэрийг нэг гүйцэлдүүлээд энэ багийн даргынхаа өргөх хугацаанд ч юм уу те ер нь одоо цаашлаа бас нэг тийм зүйлтэй болчихоосоо бас нэг тийм юм бүтчээсэ гэж ингэж бодож явдаг зүйлээс хаваалцаж хөвлөг байна. За тэгээд одоо ер нь нэг багийн төвийг бас нийлээ дотроо бодож юу хийж явдیں۔ Дээрээс нь одоо энэ багийнхаа айл өрхүүдийн өвлжөн бууцыг одоо нэг зохих хэмжээнд ер нь сайхан сэргээгээ засварлаад ер нь өвлийг өнтөөд авах гол нөхцөл юу нь одоо малын дулаан гэвтэр юунаас шалтгаалж яадаг учраас энэ айлуудынхаа өвлжөн бууцуудыг сайхан болж үтгэхээр сэлбээ засварлаж явах юмсан л гэж одоо явд юм да. Баяр нотнууд бас өндөрлөж байгаа 8 сарын эхэн тийм ээ одоо намрын улирал гарч байгаа энэ өдрүүдэд нэвтрүүлэг маань хурж байгаа. Тэгээд нийт одоо цэнхэр дэлгэцээрээ дамжуулаад одоо бас тийм ээ нутгийн зан болон багийн хамт олондоо бас нэг намрын ажилдаа сайхан одоо тийм ээ бэлтгэгээд өвөлдөө өнтөө орох юм бэлэгдэл болгоод нэг сайхан уриалга гэлчих байх гэж бодож байна. За тэгээд одоо алтаа оргилчуудтай ирж байгаа өвлийг өнтөө сайхан таваад тарган тавтаа сайхан өвлжөөрөө тэгээд одоо нийт оргилчуудтай алтаа оргилчуудтай эрүүлийн газ жаргал хорвоогийн хамгийн сайхан бүхнийг ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Лоохузгайг нутгийн олон дандар гэж авгааж ус нутгийн олныг хүртээсэн алдар нь улсын сайн малчны батлам жургамжлалт онцлогджээ. Бууралалтай нутгийнхаа сайн малчдын халаа байж булган сүлтэй авраг гэж төрийн хайр төмний хүндлэлийг дааж явна. Юрос хэлхээ хэлж гэлсэндээ хүрдэг хүн болох нь туулж ирсэн амьдралын замлаа туглаад ирэхэд нь харваас илтээ. Эрхэм үзэгчтэй ингээд хот хайлт нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг Говьолтой аймгийн Тонхил сумын Алтан өргөл багийн Монгол улсын авраг малчин лоохууз юу нутгийн олны одоо нэрлэлт хайснаар дандрахын хасаа бас бэлтгэн үзүүлж байгаа. Тэгээд өглөө одоо гэрийн эзэгтэй нарын маань донд сайр сүтийн их ажил өрнөж байгаа бол одоо эрчүүл маань бас ямаа малан холбоодж өгчөө. Тэгээд бас төрхөн амс хийж байна. Тэгээд Ховд аймгийн цэцэг, Говьолтой аймгийн Тонхил сумын зааг болсон үлийн даваа бас арханд маань цэнгэрлсэн энэ урагшаа бас энэ ямаа тайрхан энэ үлмий дорн тийм ээ хулам нуур сайхан бэлтгэлсэн ийм сайхан нутаг байдаг юм байна. Тэгээд та энэ одоо зогсож байгаа энэ нутаг усныхаа талаараас яриагаа энэ хүмүүстээр үргэлжлүүлээ гэж бодож байна. За энэ манай Монгол алтан руу ард тал болсон энэ сайхан баян хангаа уул маань одоо өвөлдөө их сайхан өвстөө тоостой зундаа ногоотой цагаатай ер нь манай нутаг ер нь гам болдгоо зуд болдгоо ийм сайхан нутаг юм. Энэ сайхан нутагта одоо бид бүхэн чинь жилийнхаа 4 эргэлтээр бол одоо уудам сайхан нутагта одоо ингээл мал сүргээ хариулаад нутаг усаараа ахан дүүсээрээ энэ бүгд л одоо ингээл амьдарч байд юм да. Ингээд ховдын цэцэг сум байна. Энэ нутаг залгаа тэгээ урагшаага одоо манай
самч баг ингээд залгагдаад баруун тишээгээ болохоор алтан соён баг бараг залгагдсан ийм сайхан удам өргөн удам нутагтай хаашаашаага бол ер нь нүүдэлж явахдаа бол ер нь 100 км-аас цааш нүүдлэх ийм өргөн удам нутагтай юм. Ингээд энэ жилийн тухайд бол яг уу ногоо цагаа сайхан зуншлага их сайхан болж байна. Өвөлдөө бол их сайхан өнтөө орсон. Баруун энэ газрын малчид ирж манай энэ сайхан хангаад бүгд сайхан онд ороод мал нь минь өөрсдөө инг тунг ингээд одоо нутаг буццгаасан эднийг явсны ард мөн сайхан бороо хангаав нь орж одоогийн байдлаар бол ногоо цагаа их сайхан элбэг цагаа ногоон чин гарч байгаа ийм сайхан зоо тэнүүн л одоо амьдарч байна да бид бүхэн. Одоо бол та бүхэн маань бас ингээд доторын нүүдлээ сайхан хийгээд явж байгаа. Дотор нүүдлийг өөр нь таны хувьд хэрэг хийж байна? За дотор нүүдлийг бол ер нь хавар ногоо гарахаас эхлээл отор нүүдлийг хийдэг. Малын ирээсээ сархинэг гээчийн бүрэн дэвтжээж л малын тарга хүч гээч юм. Одоо авахад одоо хамгийн амархан байдаг. Тийм учраас ер нь хавар нялх ногоо соёолж явах үеэс эхэлж л отор нүүдлийг ирээсээ малчин хүн сайн хийж явах ёстой юм. Сархинэгний 70 давхаргаа гэж байдаг тэр бүрэн дэвтсэн нөхцөлд малын хүч тарга хүч авах хамгийн одоо анхны алхам болдог. Энүүнийг бүрэн дэвтэж чадсан, хавар дэвтэж чадсан малчин болвол цаашд бол ер нь малынхаа тарга хүчит нэг санаа зовлт ер нь байдгүй. Мал аяндаа ирээсээ л газар хангаад дэлхийн ногоотоо байж их юм бол илгэн дэвтэж сархинэгэн дэвтсэн мал бол хүч тарга бол ер нь баг өөрөө авдаг дөө. Тарга 5 хоногийн дотор л гэж одоо хууччул ярьдаг. Тийм болохоор ер нь малын тарга хүч бол ер нь ногоо цагаатай нөхцөл ер нь хавар эртэл ногоо цагаанд малаа сэрвцүүлж ногоожуулж чадсан нөхцөлд бол марын тарга хүчинд нэг санаа зовлтгүй. Отор нүүдлийг яг уу бид бүхэн ногоо муутай үед бол олон сум дамжаад хол нүгээл отор нүүдлд явдаг. Өөрийн хэдэн жил бол манай нутаг бол тийм нүүдэл хийхээр хол тийм нүгээгүй тэгтээ ногоо цагаа сайхан гарсан. Тэгтэл хаврын цаг дээр нь малыг эрт ногоожуулсан хүн л малын тарга хүчин дээр нь гайгүй дөө. 4 цагийн үлрэлт бас дураараа тийм ээ нүүж сууж одоо бууцуудлаа сэлгийж явдаг тийм ээ хаваржаа намаржаа одоо хааграа нөө өвлжөөнөөс хааграа нөө бууцуудлуудынхаа тухай сайхан яриа үргэлжлүүлдэг тийм ээ. За бид нар бол өвлийн цагт бол одоо энэ хараат ямаат гэж одоо энэ хоёр сайхан хайрхан ууландаа өвлждөг. Ингээд урагшаага одоо тэр өн дээр хайрхан хараат энэ өн дээр хайрхан одоо ямаат гэдэг. Тэгээд ийш агуутын нэг сайхан уул байна. Энэ хэдэн уул хангаагаа дамжаад өвлжчдэг. Хавар болоод ихтер бол Монгол алтан руугаа даваад цаад руугаа одоо 3 хултын их рүүгээ орж хаварчдаг. Зуны цагт бол одоо энэ холмынхаа энэ зинкэр нор энэ хаваар намрынхаа цагт бол ингээл энэ хараатын араар гараад тэгэл одоо таанжуулах юм бол сумын төвөөс цаашаа одоо тэр говалтайн дарвинаа тэр бэлрүү ордог. Тэрлүү бол их сайхан таан гардаг. Малын одоо өснөө сургах тарга хүчинд өөхөн тарга авахд бол их сайн. Баруун талдаа энэ Монгол алтан руу ийшээгээ явахд бол одоо аг одоо тийм ургамал тачрах нь тийм ургамалтай бол одоо махан тарга их сайн авдаг. Ийм одоо талын ийм сайхан ургамалтай ийм нутаг дэвсгэрийг одоо сэлгэж нүүжил одоо маллаж чадах юм бол манай нутагт бол хүч тарга одоо онд оролт энэ бүгд бол ер нь сайхан жигдхэн болоо явцдаг. Би бол жилийн 4 үлрэлд бол нүүдэлчин маягаар л одоо ер нь явдаг доо. Хавар цагт бол ер нь тэмээгээ ачаал одоо энэ унаа шиг бол энэ 100 намрын цагт машин техникээрээ тэгж ингээ нүүчдэг. Хавар өвлийн цагт бол тэмээгээ ачаад одоо энэ Монгол алтайхаа нурууд очдог. Күрдтийн уул одоо тэр 3 улдын ихээр бол одоо машин тэрэг явахааргүй тийм газраар очиж хаваржиж ногоожуулж ирдэг. Тэр үед бол дандаа тэмээ ачдаг нутаг манай. Одоо сүүлийн үед яг хуу техник технологи хөгжөөд тийм ээ одоо машинаар нүүдэл буудлаа залгуулчих хэмжээний зам цэглэр мөр маллаа эргүүлчих жишээний иймэрхүү зүйлүүд ажиглагдаж байгаад энэ бас Монгол алтан нуруунд тэмээг тийм ээ сайхан тэнгээ татаад нүүж явна гэдэг бол бас их сайхан санагдаж байна л тийм ээ. Тий, манайх бол одоо энэ өндөр даваатал да Монгол алтан нуруу одоо угалзын одоо тэр мөстийн орой дамж нүүдэг. Тэгээд тэр харан гэрийн дээд ихэн лүү орж буудаг. Зуттай жил бол манайх тэр нүүдэлчд тэмээгээр явхад бол ер нь машин тэрэг гээч юм явдггүй тэр одоо соргог их сайхан бэлчээртэй нутаг байдаг.
Борг нь бол ер нь бараг л тэгэл хөлтөө оролцсон тийм сайхан нутаг нуруунд очихын тулд бол 90 тэмээгээ ачаал нүгэ явж идэг. Манайх бол Нийт одоо ингээд бас сэтэл орсных тийм ээ. Ерөнхийдөө сүүлийн үед хүмүүс маань мөр моциклоор ингээд ярьлаа. Ер нь бол мороор ингээд адуу малаараа хон малаа эргүүлэх нөгөө төр моциклоор ингээд мал эргүүлэх юм бас эерэг хийгээ сөрөг талын бас таны хувьд тийм ээ Монгол улсын бас авраг малчин хүний хувьд юу гэж анзаарч авдаг. За ер нь тарга хүчний хувьд бол ер нь малыг их чочоохгүй тулд ер нь хүн морио унаад одоо малаа эргүүлвэл их зохимжтой байдаг. Мал ерөөсөө чочиж өргөсөн үед бол тарга хүчиндээ бас их нөлөөлдөг. Техникээр одоо тууж одоо хөлс хүч гаргах юм бол бас одоо хөлс хүчинд гарах юм бол тарга хүчинд маш их нөлөөлдөг. Ийм учраас малыг бол яг зөнгөөр нь мориороо ингээд эргүүлээд ингээ явах юм бол хүч тарга авах нь сайн, мал чочиж өргөхгүй байх юм бол ер нь тавтаа одоо ер нь оройд одоо малыг хураахтал очоод нэг техникээр хөөгөөл хураачих юм бол тэр шөнө мал өргөж чочоол тал талаасаа бас нэг тийм одоо нэг муу тал байдаг. Энэ залуучуудыг бол би оройд бол за өдөрт малаа эргүүлж болдгиймаа гэхэд оройд өглөөд малаа бол сайхан ирээсээ өглөөд бол явганаараа оройд бол тэр нь мориороо хоны хотондоор бол бас их зүгээр гэж бодоод байгаа юм. Сүүлийн залуучуудаа энэ техникээр голдуухан малыг хариулаад байж ингэж харагдах юм. 90 оройд малыг сайхан тавлаг цадсан тийм малыг бол техникээр хураах ер нь муу. Тийм гизгүзэн дүүрчихсэн, өвсийг хидчихсэн тийм малыг чинь хөрөх юм байдаг чадлаар нь техникээр хөөх юм бол тэр мал хөвлөг авлага яаж хэвх үү энэ талаас өгсүүлээд бас чочрол автсан мал ийм л талтай байгаа юм. Тэгээд оройд ирэн малыг бол мориороо ингээд хураагаад сайхан тавлаг байдлаар нь хэвтүүлэх юм бол тэр мал сайхан хөл гараа жигээл бүр сайхан амарсан байдалтай хэвтдэг. Ийм сайн талыг одоо бас их харгалзаж үзэж залуучууд малыг маллах хэрэгтэй байна. Хотел нэвтрүүлгийн хоймроос нь бэлтгэсэн айлбар Монгол ухааны элбэмлэж малар эрдэнэ дээдлэх нь анзаарагдаж байлаа. Отрын гэртээ жамглан хөлгүүдийнхээ бай шагналыг хүндэтгэн залжээ. Улсын сайн малчин лoohuuz баяр 4.1 турш морьсож өнгөрөгч 2018 оны босгон дээр лаймын алдарт байж гэх хэрхэн цолоо гарджээ. Цолондооч сэтгэл дүүрэнгийн Эрхэм үзэгчдээ ингээд Говьолтой аймгийн Тонхил сумаас бэлтгэн үзүүлж байгаа хотел нэвтрүүлгийнхээ 2 дахь дугаарыг Говьолтой аймгийн Тонхил сумын Алтан өргөлөгийн улсын сайн малчин loohuuz хотноос бэлтгэн үзүүлж байгаа. Тэгээд хэлсэн ёсоор бас хоролтоон төргөөрийнх нь хоймор морилын садсан байна. Тэгээд одоо хоролтоон төргөөрийнх нь хоймороосаас яриагаа үргэлжлүүлэе гэж бодож байна. Тэгээд Монгол түмэн маань тэр дундаа бас адуучид маань, уяачид маань өргөөгийнхөө хоймор за отроор нүүж явсан ч гэсэн ингээд хоймороо сайхан мориныхоо медалимыг залаад ингээд явдаг байгаа. Тэгээд таны хувьд бол Монгол улсын тийм ээ авраг малчинаас гадна бас аймгийн алдарт байж байгаа. Тэгээд сая өнгөрөгч тийм ээ 2018 оны сон дээр бас алдарт байжийн цол тэмдгийг хүртсэн байгаа. Тэгээд тэр сэтгэлээс бас үзэг шалан байна болцоо. За өнөө жил би Монгол улс аймгийн алдарт туяач гэдгийн сайхан эрхэм цол ирэмбиг хүртлээ. Цол ирэмбид дунд бол ер нь аймгийн алдарт туяач гэдэг Монгол хүний босцоо цагаан хямар морин эрдэнэ гэдэг бол бас тэр болгон хүнд олдоод байдаг тийм амархан цол ирэмб бас биш юм аа. Би олон жил мор уйсаа. Тэгээ энэ жил одоо миний одоо энэ хөдөлмөрийг үнэлээд манай сум баг энэ аймгийн алдарт туяач гэдэг цол ирэмбийг хүртээлээ. 70, 80, 90 жилийн ой медалууд ойгууд дээр сумынхаа ойгууд дээр дандаа морь айрагдуулж байсан. Тэгээд одоо бас мөн Иесусын айраг төрөө их авчээсэн ийм учраас одоо сум орон нутаг өчүүхэн амжилтыг үнэлээд өнөө жил Монгол улсын аймгийн алдарт туяач гэдэг нь сайхан цол ирэмб хүртлээ. Алдарт туяачийн цол ирэмб бол ерөөсөө л морин эрдэнэ юм болохоор бас нилээ Монгол хүн морьтой заяатай байдаг учраас бас амархан цол ирэмб биш юм байна шүү. Хүн морьтойгоо зөв зүйтэй харьцаж босоо цагаан хямраа өндөрт өргөж явах тийм эрдэмт хүрчээж энэ цол ирэмбэнд хүртэх юм байна шүү гэдгийг одоо та бүгдтэй ярья. Таны хувьд одоо бас хэдэн настайгаас эхэлж морь юу хамгийн одоо анхны тийм ээ одоо айраг дургуус хэдэн настайдаа авч бас өнөөдрийн алдарт туяачид хүрэх бас урам зориг итгэлийг бас олж авч байгаа тийм ээ. За би 84 онд Ховд аймгийн цэцэг сумад очиж дааг шүдлээ хоёртой очоод дааг нь маань төрүүлээд шүдэл нь 3 дахь ирээд тэгээд одоо анхныхаа одоо айргийг
17 настай мор үйж. Энэ хоёр айраг нэг нь түрүү нэг нь айраг ингэж авч ирж энээс хойш одоо ирээсээ морийг тасралтгүй яд өнөөдрийг хүртэл одоо ингээ мор мал уяал. Хурдан мор, жороо мор. Миний жороо мор бол сумд 3 төрүүлж 3 хоёрлсон. Ийм онцгой ийм сайхан үйл ажиллагауд одоо бас олон бий. Одоо түүнээс хойш тийм ээ одоо 3.10 за цаашлуулах юм бол бараг 4.10 гаруй ингээд морь уяад явж байна. Хамгийн сэтгэл тодхон үлдсэн бас баяр наадмаас үзэг шалганд маань олцвол. За ер нь хамгийн сайхан күндтэй ойнуд л байд юм да ер нь. 70 жил лиогоор би нэг шүтлэн үрээ уйж тэр хоёр доор иржсэн 80 жилийн ойд одоо бас манай үеийнхэн тухайн үеийнхээ хязаалан морины байг даагаад тэгээд миний бор хязаалан айргийн тавд ирж тэр манай ангийнхан бүгд одоо тэрийг даасан учраас тэр их тодхон харагдаж байсан. Мөн 90 жилийнхээ баяр наадам болж тэвэнд одоо миний жороо ягамар төрүүлж сум орныхаа одоо мордон дотроос хамгийн дээгүүр харайсан гэсэн одоо тэр гайва шагнал одоо бас ажил үйлс. Иймэрхүү ер нь ойнуудын юм бол их тодхон үлддэг юм да. Уяачийн эрдмийг одоо бас хийнэ санхан үйлж авч байна. За уяачийн эрдмийг бол одоо ер нь нутаг усныхаа одоо хөгшчүүдээс л голдуу сурсан да. Манай аавын одоо бас хурдан хөлөг байсан яавалаг гэж дээр үед яав анх гарч явах үед яаванд өсөхгүй төрүүлж иржсэн тийм. Хурдан тийм сайхан хүрэн алгамар байсан. Тэгээд яавалаг гэж соёолмор төрүүлж тэрэн дээр одоо яавалаг гэдэг цол ирэм авчижсэн тийм юу байсан. Түүнээс гадна одоо манай энэ нутгийн хөгшчүүл одоо Одайтай, Эренцэн инж, Балжин бааваа гэдэг одоо зарим нэг нь одоо 80 гарсан ийм хөгшчүүл байна. Зарим нь одоо бас мөн борхон тэнгэртэй хайлсан. Энэ хөгшчүүдийн л одоо хайр ивэлэр л энэ морины ажилд орсон доо. Аймгийн алдарт уяачин бас алдрыг дагуулсан тийм ээ арга мэг хурдуудаас сайхан өргөгрийн хоймроос дурдж тийм ээ зүсээрээ сайхан дурдж амжилтаар дурдж харвал. За миний 70 жил төрүүлжсэн одоо сартаа хүрэн үрээ маань л одоо их сайхан тодхон байдیں۔ Тэрнээс өмнө одоо тэр даагандаа төрүүлж Ховд аймгийн цэцэг сумд очоод манай хоёр сум нийлж уралдаад цэцгийн нэг ой болж тэрүүн дээр очоод дааг маань төрүүлээд тэгээд тэр чинь 8 сум 3 аймгийн наадам болж тэрүүн дээр одоо 17 настай хүүхэд одоо тэр хээр дааг маань төрүүлж хүм бүгд л одоо тэр хээр даагыг шавж энэ их сайхан хурдан хөлөгмөр байна гэж их шохоорохч байсан. Ман дараад нь одоо энэ 90 жилийн баяр наадамд одоо өргөн олон төмөн нутаг усаараа бүгд ирдэг. Үүнд одоо жороо ягамар маань энэ олон төмнийхээ яг дунд одоо ингэж явдаг жороо морыг бол амтын их үздэг ба энэ гой уран жороо энэ одоо тим жороо гэдэг ингээд тэр тэдний мор их юм байхгүй эзэн хүн өөрөө унаа явж идэг учраас энэ дээр бол их амтэн сонирхдаг их сайхан байдیں۔ Энэ жил бол миний жороо мор бас мөн 3 даар хараагаал одоо сайхан баяр наадмыг сайхан өнгөрөөж байна. За ингээд бас хурц төргөн хөлгүүдийн тухай тийм ээ ховд өхөөсөн наадмуудын тухай яриад байх юм бол нэвтрүүлгийн маань цаг бас багах юм аа. Тэгээд энэ хүү яриагаа энэ хүргээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд таны хувьд мөн бас тий одоо өр хөсгөд сум сунгасан бас олон найрыг одоо тэргүүнд сууж тийм ээ ингээд хүмүүсийн бас нэг амьдралыг одоо амьдралын гарааг нь тавьж өгчээсэн ийм хүн байгаа. Тэгээд одоо тэр сайхан үйлсээсээ бас үзэж чадсан байна тийм ээ. За би энэ олон төмний одоо өр хүүхдийн сайн сайхны төлөө одоо өөрийн гэхгүй одоо олон төмний хүүхдийн төлөө бас ажиллаж амьдралын одоо залгуулах үйл ажиллагаанд одоо бас өвгдөөдөөсөө сурсан эрдэмээр олон жил одоо бас явагдаад 40 айл өрх бий болгосон. Тийм. Тэр айлууд маань одоо бүгд сайхан бүрэн бүтэн өр хүүхдтэй, эд хөрөнгөтэй сайхан амьдарч байна. Тийм. Найр ахлаж одоо энэ олон төмнийг одоо хүүхдүүдийг одоо бас тухайн үед залуухан байх үед бол бас тэр өдрийн хөгшчүүдийн дээр гараа суучдаг найр ахлна гэдэг бол бас их хатуу тийм үйл ажиллагаа байсан. Одоо бол бас нас өс жаахан өндөр болоод ирэхэд бол бас нэг тийм санаа зовоод юу яагаад байх нь бол харьцангуй гайгүй. Залуухан баг үед бол одоо тэр олон сайхан буурлуудын дээр найрын даагийн гараад заларчих бас их хатуухан эвгүй тийм л талтай байсан да. Тэр үндэл нэг жаахан санаа ширдэг байсан. Бусд нь бол одоо хүний хүүхдийн үр ажил
өнөөдрийн тухайд сайн сайхны төлөө хийх ёстой ажил гэж ирнэ бодож явдаг да. Хэрхэн үзэгчтэй хотойл нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Говьолт аймгийн Тонхил сумын Алтан өргөл багийн Монгол улсын авраг малчин лoohuuzын утнаас за налайсан зүргийнхэн дэрэгдээс найрын төрлөгтэй дэлгэр хөөрөөтэй ийм нэгэн сайхан нэвтрүүлэг болоод энд хүрээд бас тэмээ жаргах төхөж байна. Ингээд эх орныхоо үнцэг булан бүр цувгаа өөрийг нь таньдаг хийгээд нутаг усныхаа зон олон тандаж бас тийм ээ сэтгэлийн хайлтгал мэдчилгээг нь дэвшүүлээд бас энэ хүн нэвтрүүлгээ жаргая гэж бодож байна. За их баярлалаа. Ингээд та бүгд маань өнөөдөр ирж одоо төрлөх нутагт мань төрсөн энэ ах дүү болон нутгийн ард түмний одоо баярын мэнд дэмжүүлүүлж байгаад их баяртай байна. Ингээд одоо бид бүхэн аав ээж хоёроос ааруулаа. Ингээд Улаанбаатар хотод 2 дүү 1 ах маань байдаг. Энд байгаа 7 дүү болон энэ 10 ах дүү нартай одоо баярын мэнд хүргэе. Одоо мөн энэ нутгийн зэн олон маань одоо намайг түшиж цол ирэмбэд өндөр хүргэсэн энэ буян тумал сүргийг минь одоо идэ болгож өнөөдрийн цол ирэмбэд хүргэж байгаа энэ нутгийн зэн олон болон дарга нартай болон хамт яваа та бүгдтэй ч одоо их баярын мэнд дэвшүүлье ингээд. За өнөөдөр ингээ юуны өмнө манай өргөөг ирж зочилж бид бүхний ингэж юу яаж байгаа бид бүхэнд сурвалжлага авч байгаа та бүхэнд болон Тонхил нутгийн зөн олон ах дүү хамаатан садан хадам харь болон өөрийн ээж Улаанбаатар хотод суугаа игч мягмар мөнгө түүний үр хүүхдүүд өөрийн хүү Баасан баяр түүний гэргээ хүүхдүүд бүхэд таньдаг мэддэг бүхэл хүмүүстэй энэ өдрийн амар амгалан сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж мэдцгээ дэвшүүлж байна. За баярлалаа ингээд тийм ээ буурлуудын таринтай сайхан нутагтаа тийм ээ буян тумал сүргээ бум төмөр өсгөж одоо Монгол улсын бас хошоо авраг малчин хэмээх хэрхэн үдтэй сайхан цолонд хүрээ дэргэн уулсан бас үлзээтэй сайхан өрөөлийг танд өргөн дэвшүүлье. Латаршаа. Наадам таарвал бүсэндээ ногттой найр таарвал цээшиндээ өгтэй хүн бол улсын авраг малчин лoohuuz гоё юм а. Голом тасалж өрх нэмсэн айлын найр голоос хайртай амин үрсийн сэвлэгний найр. Гол усандаа хүндлэл хүлээсэн насны найрыг горим ёс дэгж аягийн дагуу ахалсаар иржээ. Өргөө гэрийнх нь хоймроос өөрийнх нь авах хайсан уртын дууны төрлөглөөр энэ хэн нэвтрүүлгээ өндөрлөө. Хөөлөг ангаа баран очмин сирунда нутагта хөгшнэвора хүндийн олоо золгон доо Nora